problemet er det, at der er det arvestrige За сайн байна уу? Наа өмгөрцөг гэдэг одоогоор Австрийн Вин улс. Наа Австрийн Вин улсад сураад ажиллаад амьдарч байна. За баярлалаа. Мөхцөл. За сайн байцгаана уу? Намайг Мөхцөл гэдэг. Австри улсын Вин хотод бас сураад ажиллаад ажилхан амьдарч байгаа. За та ямар мөрөглөөр сурч байна уу? Австрид би болохоор одоо эрх зүгээр сурж байна. Би болохоор эдийн засгийн чиглэлээр сурж байна. За миний нөгөө бичлэгийн зорилго маань болохоор одоо Монголоос Европын улсыг зориод Европт суралцах гэж байгаа оюутан залуучуудад мэдээлэл өгдөг аа тийм. Тэгэхээр та хоёроосоо би хамгийн эхлээд асуух асуулт маань Австрийн их сургуульд яаж бүртгүүлж орох вэ? Бүртгүүлж ороход одоо ямар бичиг баримт хэрэг болдог вэ? За хэлний түвшин ямар авах хэрэгтэй вэ гэдэг асуултаас эхэлцгээе. Ой наад чаа. Битэр чинь бас одоо нөгөө нэг тийж нөгөө бүртгүүлээд ороод нэлээд удаан хугацаа болцсон болохоор одоо ерөнхийдөө бүх юм шинжлэхцсэн. Тэгэхээр яг ингээд одоо яг тийм ээ, тийм бичвэр суулгуулад орно гэхээр бас буруутчихад байдаг. Яг тэгвэл жишээлбэл одоо хэлний курс нь B2 байдаг гэсэн бол одоо бол C1-ээр ордог болцсон ч юм уу те ингээд нэлээд түрүүжлээс юм уу? Тийм. Тэгээ өртгөн өндөр болсон гэдэг бүх юм ингээд өөрчлөгдөж байгаа учраас яг тодорхой бол яг тийм бичиг баримт орноо, тийм бичиг баримт хэрэгтэй болноо гэсэн бол юм хэлчихэ. Ерөнхийдөө бол тэг яг хэлний төвшин шаардах бах тий. Тэгээд сургууль Монголд болохоор эхлээд нөгөө Монголд А1-ийг сурсан байх ёстой. Тэгээд энэ дээр нөгөө их сургуулийн хэлний курсд явж эхлэхсэн байгаа. Тэгээд тэр нэрийг ирэх үеэр арай гайхгүйсэн чинь одоо айгүй нэмэгдээд нөгөө өртгөн нас амиг өндөр болсон. Тэр одоо уул нас нөгөө сургуульд ороход биднэрт болохоор одоо юм юу гэдэг вэ? Аф нама тест гэдэг юм байна. Эсэлтийн шалгалт юм уу? Эсэлтийн шалгалт. Аа баг байдаг байсан гэсэн чинь одоо ер нь баг ихэнхийн юм эсэлтийн шалгалт болсон байлээ. Тэгээд бас сайн бодолтой цаг хугацаагаан сайн бодолтой тэр бол жилд нэг ганц удаал байдаг ч юм уу тий. Тэгэхээр зарим чиглэлнүүд нь минуттай болсон байлээ. Контент мөнгө одоо нөгөө байшулдаг шүү дээ. Яг тэндэр болохоо. Тийм байгаа байгаа тий. Байгаа. Энэ талаар наснаасаа хамаарат ахшгүй байсан. 24 хүртэлх бол 8000. Тэгээд тэрнээс дээш бол 10000 евро байсан. Таарын хувь Монголд хилээ сураад ирсэн үү? Эсвэл болов Австрид хилээ сураад сургуулаа авсан нь. Дээрийн бодлогоор хамгийн эхлээд А1-ээ Монгол сурч ирсэн. Тэгээд гайгүй сурсан л гэж бодсон. Тэгээд энэ дээрээ л ярьсан чинь зөвхөн нэг тайнуудаагаа тэгээд ярьж байгаа юм ерөөсөө ойлгохгүй. Ерөөсөө юу ч болдгүй юм лээ. Тэгээд миний бодлоор л Монголд айгүй сайн сурчаад эндээ ирэх юм бол нөгөө цаг хугацааг бас айгүй хэмжээ чадах юм. За мөнгө хэмсэн. Тийм. Бол яг А1-ээ сурчаад энэ дээрээ тэгээ уржил байдал тэгээл чинь дотор А1, А2 тэгээ Б1 гээд нөгөө 2 хуваалт авчиж байгаа болохоор. Тэгээ тэр болгонд нь бас мөнгө төлнө гэдэг нөгөө айгүй их хугацаа ороод мөнгө их ор. Хилээ яаж сайж болов? Одоо их сургуулийн хэмжээнд хүртэлээ тэр чинь маш их одоо өөр гадаад хэл дээр гадаад ном үзэж юм ойлгож байна. За хуулийн хэл бол өөрчлөгдсөн. Тэгэхээр хилээ таавар маань яаж сайжруулж байна вэ? Яг уу А1-тэ ирээд тэгээд нэг жил хөөх тасарч байгаад тэгээд хилний курсээ их сургуулийн өмнөх хилний курсээ суусан 2 жил суусан байна. Тэр хүртэл B2-оо үзсэн. Тэгсэн ч гэсэн л хэцүү байсан. Тэгээд B2 хангалтгүй юм шиг суусан гэсэн сайн сургуульд л. Тэгээд тэгэл ер нь бол тэгээд суусан да. Тэгээд номоо уншаал. Гэтэл ингээд жоохон чөлөөтэй яриад тэг ингээд хүнтэй ойлголцохын тулд би л миний бодож байгаагаар хүмүүстээ сайн харьцах хэрэгтэй юм шиг сохгүйгээр л би алдчихгүй ингээдгүйгээр шууд сайн харилцаал байвал чигчэн онгойн тэгээд ярих ингээд нүүр чинь хагарна.
Тэгэхгүй тэгэл яана би яач гээч хүү гэдэг юм дээ. Монгол хүмүүсийн зан бүгд адилхан байдığım юм уу мэдэхгүй. Энэ үгийг ингээд хэлчихээр яана буруу хэлчих юм болоо заа заа шиг. Одоо жишээ нь ингээд хүн юм асуухаар одоо юм ярингууд аа юу гэсэн бэ дахиад хэлдэг юм яана би буруу хэлсэн юм болоо гэж тэгж мэгж бодох чий дээ. Тэрнээс яг ингээ өөрийнхөө ингээ шууд яриад ингээ ичиж зоохгүй яриад явал айгуу айгуу сурах юм шиг санагдав миний хувьд. Мөрөнд сайн хүмүүстэй холбоотой байж харилцаатай байж ижил хэлний сайжрах юм шиг надад болсон. Ягаад энийг анзаарсан хизээ анзаарсан гэвэл одоо энэ коронавигийн үеэр ингээ гэртээ ингээ суугаад харилцаа ингээ харилцаа нэг авахгүй болохоор яг ингээ мэдлээд авахыг хэл ингээл хэрэглэхгүй байна ингээл жоох муудах гээд байна гэл те. Тэгээд ер нь бол харилцаанд л саврах юм шиг тэр нь зөв санагдсан. Бичгийн хэлнээр авахын сайжруулалтаа яаж зөв сайжруулах вэ? Бичгийн хэл ярианы хэл өөршөөдөө тэгэхээр миний хувьд л нөгөө YouTube амар их мэддэг. Одоо нөгөө нэг BT ч юм уу, одоо fashion ч юм уу тийм YouTube blog руу амар blog сан үздэг. Тэгээд германдэр ном амар сан уншдаг. Тэгж л германдэр ном сан уншдаг юм байж болсон юм да. Ном сан уншдаг. Гэсэн ч гэсэн л артикл дээр бүр артикл гэдэг нэг хамгийн том асуудал байна. Харин мөхцөлийн утга миний хувьд болохоор ер нь курсд явж байхдаа айгу тийм танаас нь янз бүрийн юмнууд айгу бичүүлдэгээс одоо жишээ нь зохиомжлог юм уу одоо өөрийнхөө тухай юм уу эсвэл улсынхаа тухай юм уу тэр мөрийг айгу сайн бичдэг байсан. Тэгээд одоо ингээм ямар нэгэн үг бичгийн тулд ингээ артикл хэрэг болонгоос нь тэрийг ингээ дор нь хараад аа энэ тэр юм биш үү ингээ тэр болгонд нь шийдлээд явах юм уу тэрээ тэр үг за өөрөө дараа нь дахиад хэрэг боллоо гэхэд тэрийг ингээд дор бүр ингээ хараа яваад хараа айгуу чижлэх юм шиг санагдав. Зүгээр бингодохгүй юу? Аа бингодохгүй яг тэр үед баттраад харж үз зүгээр юм шиг санагдав. Тэгээд ном уншихад бас хичээж байгаа. Гэхдээ мөгийг бол гүцэхгүй баг уншиж байгаа. Аа мөг болохлоо мөцтэй болохлоо герман хэл дээр ном уншаад нэлээд ном уншдаг гэсэн үг тийм. Герман дээр монгол дээр юм тийм герман дээр ч гэсэн ном уншдаг. Мэргэжлэгнүүд нэг юм асай. Одоо нөгөө хуулийн сургуулийн оюутнууд фок курс билүү? Одоо уртчилсан курс өгчэйж оруулж байна уу? Би хаангадад офтер. Нөгөө нэг юу? Минийч нөгөө нэг 4 семестр 4 жил ахгүй юу? Аа. Тэгээд тэрний эхний жил биш ээ. Хагас жил нь болохоор тэр чи яг энэ сургууль тохирох хүн үгүй юу гэдэг өөрийгөө сорих тийм жил. Аа тийм уусаа програмтай. Мм. Тэрийг давцсан болохоор оо чадах юм шиг байна гэж бодсон чи бүр одоо бүр алууч байна. Рэм байна. Яг нэг 10 жилдээ Монголынхаа хуулийг судлаагүй ирсэн тийм. Тэгээд энэ зэрэг шившин хуулийг хэлэлцдэг ёо. Ер нь соёл одоо мэдээгүй би Монголын нэг хуулийг ерөөс судалж үзээг болохоор яг харьцуулж болох байгаа байхгүй юу? Тэгээд одоо энэ хуулийн хиллэг одоо хуулийн сургууль гэхээр би ерөөсөө дахиад нэг хоёр дахь өөр герман хэл сурж байгаа юм шиг. Яг нөгөө нэг юм харилцаанд орж байгаа герман хэл биш. Бүр ингэ яг ингээд бүр яг мэрэгчлийн бүр хүндрээ явчихт юм билээ. Хэллийг өрчлөн яаж яг ингэж тийм хооронд нь уялдуулж ойлгох гэж нэлээлээ. Одоо тэгээд нэг өгүүлбэрийг би одоо бараг худалч хүнд бараг 5 уншчихэж ойлгох юм уу те. Тэгэхгүй бол баг үг болох нь энэ бүр ихэндээ бол үг болох нь склав бишээ тойлоор харж ингэж ярьдаг байсан бишээ хардаг хараад орчуулдаг байсан одоо бол яг гайгүй бас ингэж нэг YouTube мэдрэмжтэй ингэ болоод байгаа. Тэрээс үүсвэл бүр амар их цаг хугацаа орно чи бүр амар ингэж амар удаан сууж яж л тэр нэг ганц хуудас одоо явыг ойлгоно 3 4 5 уншиж яж ойлгоно. А мөхцөлийн хувьд болохоо эдийн засаг яг хуулийг бодвол бас арай гайгүй яг нэлээд бодох юмтэй. Тэгээ бас зин дотор нь бас нөгөө унших мэрэгжлийн юмнууд бас айгүй их байдаг. Тэр нь бас жоохон бүр нэлээд сууж ойлгохгүй бол нөгөө онлайн юмнууд айгүй их болохоор бас буруу ойлгох нэг дэрэгээ зөндөө
зөндөө бол асуудлуудтай. Ер нь л нэг тийм амар хэлэн. Хамгийн гол нь хэлэн л айгуу сайн сурах юм шиг санагдсан. Тэгжээж айгуу нөгөө хурд маань цаг хэмнээд нөгөө хурд нь төгсөх одоо юу гэдэг таг хоцох юм шиг санагдсан тийм. Байрны ханш за тэгээд амьдралын өртөг австрид ямар байна вэ? Ааха. Оюутны байр гэх юм бол багадаа нэг 370-аас тэгэл дэше ихэлдэг юм шиг байна. Тэгээд яг хуваараа байр хүснэ гэх юм бол нэг өрөө гэхээр 500-аас эхлэх байх л гэж байна. Ерөнхийдөө ер нь бол жоохон өртөг өндөр санагдсан. Тэгээ яг хоо бас нэг юу бас нэг боломж байдаг нь айлын хажуу өрөө хөсөлч болдог. Тэр нь бол бас арай гайгүй хямдхан тий зарим талаараа 300-аас эхлэх ч юм уу 300-аас. Тийм сайн хайгаад үзэх юм бол ер нь янз янз байдаг. Яг хоо монголчуудын танилынхаа хүрээс ингэж харж байхад хин хин хитэд ресторанд ажиллаж гэн. Хин хин хөөхт харж гэн өөрчүүлээ. Зөөх хийж гэн. Тэгээ яг хоо хажуугаар нь англи хэлмэл сайтай тэгээ усгоотой болвол тэгээ. Ажиллаа. Тийм ерөнхийдөө хилтэй бол тий англитэй тэгээ герман айланд ирээ сурцсан бол заавал зөөгч игээд ингэж явах бас янз янзын ажил хийх шанс бол бас нэлээх байгаа. Тэгээд ерөнхийдөө миний хувьд л австрид ингэе залуу хүн ганцаараа амьдрахад бол жоохон уйтгартай. Миний хувьд зүгээр яг хүмүүс одоо гэр бүлээр ирээд ч юм уу тий ингээ гоё тухтай сайхан амьдриа гэвэл өөртөө тасархахад амар тайван эсвэл ямарч ямарч тийм аюул юу баг баг ер нь бол гэр бүлээр ирээ сайхан амьдрийг үл болох байх залуу хүн ганцаараа бол хитрхи жоохон өөртөө амьснаад бол одоноос нь дээр байдаг. Айлхаас гадна та хоёр маань чөлөө цагаа өөр одоо хичээл хаа хадвар яаж өнгөрүүлж байна вэ? Тэгэхээр янз бүрийн судалгаа их явуулнаа. Мөөг юу болж байна? Юу байна нэ төрэй гэл тэгээд ер нь чөлөө цаг өнгөрүүлэх тийм боломжууд айгүй их байдаг. Одоо жишээ нь айгүй том нөгөө гадаа суудаг цэцэрлэгт хүрээлэнгүүд айгүй их байдаг. Зүлгэн дээр суугаад одоо хүснэрээ ихтэйд хичээлээ хийчих болно, ном уншиж болно. Тэр бол ямар ч асуудалгүй айгүй тийм төлөөтэй. Эрийг хараад заримдаа ингэж бодд. Яагаад Монголд ийм байдг хүм болоо? Монголд ингэж хэвтүүл яах болоо ч юм уу? Тийм зөлөн үйлдэг айгүй хоор байдаг болохоор тэр нь айгүй их атарах юм аа. Тэгээ битээр чинь бас юу яана? Чөлөө цагаар жоохон спорт хийх хичээдэг. Тэгээ битээр чинь янз янз спорт хийж үтсэн тий. Тэгээд энэ битээрийн одоо яг хамгийн дуртай гэх юм бол сквош байна. Тэргээр тоглож гэн эсвэл дулдаан зөөний цагаар теннис, талбай теннис тоглолт, талбай теннис тий, талбай теннис тоглолцдог. Яахан эсвэл энэ гүүж мөх ч юм уу, гүүж мөх үл ямар ч асуудал байхгүй тий. Хаагуул хаагуул гэж болно. Тэгээд ёо битэр чи йогонд нэг овчсон. Тэгээд бүх ер нь бүх боломж байгаа тэгээд сайн садгаад явал юу ч юм хэвчл байгаа тийм. Аа. Ойд төрлөөр тэгэхээр бас нөгөө сургуулиас бүх спортын хэр сонирхлыг хангасан курсууд бас төлөвлөгөө. Нийг байгаа шүү дээ. Тийм ойдны хөнгөлөлт гэж бас байгаа. Хүмүүс чинь ойд гэхээр хөнгөлөлт чинь бас тийм. Тэр нь дотор бас нас цаарчна тиймээс. Тийм. Шалгалтын стрессний талаар асууя. Нэг шалгалтанд хэдэн цагийг зорулж бэлтэж гэнэ үү? Миний хувьд бол одоо ингээд семестр эхлээд тэгээ хизээ шалгалттай байгээд эхлээд харчин тэгээ тодорхойлчин тэгээд нэг за нэг сэдв дээр ерөнхийдөө хідэн хэр хугацаа өнгө яг үгээр нэг сарын өмнөөс ер нь бол шалгалтнаа гэж яг жоохон бэлтэн. Яг сүүлийн 7 хоногт бол эрчимтэй бэлтэн. Мөр барай унтахгүй бэлтэн. Тэгээл ороод яг ингээд миний ч нөгөө нэг хууль болохоор бичих юм бүр амар их. Бүр ингээд нэг шалгалт шийдвэл 2 цаг байхад бүр 2 цаг зогсоо зав бичээл 10 дэх ууц бичээл тэгж өгнө. Бүр гэхдээ яг шалгалтын өмнөх стресс бүр амар их юм. Тэр яг би өөрөө яасан? Би өөрөө сонгосон тэгэл чи чадах хөстэй гэл өөргөө тэгж хэл өөртөө дийлэл тэгэл лал тийм. Тэгээ манай өмч бас заримдаа хамт сууж ярилцаж байж чадсан надаа чинь тэгэл.
Тэгээ ерөнхийдөө заримдаа тэгэл тгийж тгийж бэлдээ шалтгаан унах уу бас тийш тий. Аа. Тэгэл бүр амар амар мэдрэмж амар мэдээ бэлдээ жоож. Хантаагүй ихтэй амар сэтгэлээр унаж юм чи байдаг. Таар тэгэл ерөөсө биенийг шалгалтанд хоорондоо бэлдэж өгдөг байх юм шиг. Тэгэхээр чи хоёлаа ерөөсө биенээсээ салтгөө гэхлээр чи ер нь хоёлаа нэг нь хуйлаар сураад нөгөөх нь болохгүй. Мөгцөл хуйлаар мөгцөл хуйлаар сураад мөгцөл эдийн засгаар сурч байгаа. Хойлоо баг эдийн засаг хуйл чуулгаад байгаа. Тийм баргалтай. Тийм баг бүх семестрийн хичээлийг нэг нэгэндээ зөвлөлт ярьж өгөөд бэлдээ. Хойлоо яагаад мондөг биэл шалгалт төгсөхөөр уг нь шалгалт малгалтгүй чинь битээ чинь баг зав гаргаад байна. Шүү уулзахыг бодно. Тэгээл гадуур тэнд ч гой гадар иди очиод үзчих юм уу гэл тэгэл яг шалгалт төхөр бүр 7 хоног мангаар би чам руу ерөөсөө залахгүй чи өөрөө наатайгаа шалгалтаа бэлдээд тэр суу гэл ерөөсөө саад болтгоо тэгээд яг багчтай тий тээ гадар руу тустай амьдрснаас хойш амьдрснаас хойш тэгдэг болсон тий мөнх төлийн мань хөдөлгөөн шалгалтын стрессээ яаж тайлж байна яг одоо шалгалтанда яг энэгээ бэлдэж байна уу. За хэн болов мөнх цэцэг маань бол яг бичдэг 2 цагаар бичсэн бодог амар стресстэй гэдэг юм. Яагаас нөгөө 2 дахь жил дээр болохоор нилээн тэгээ ахт юу хотос урсан болохоор бас нилээн хэцүү байдаг юм байна. Мөнх төлийн маань хөдөл миний хувьд бас ерөнхийдөө адилхан тэгээд онлайн сайн унших хэрэгтэй тэгээд айгүй сууж одоо жишээ а зарим хүмүүс ч нөгөө айгүй их олон цаг суунгуудаа ямар ч нөгөө үр дүнгүй байгаад идэв штэ. Миний бодлоор болохоор одоо нэг жишээ тодорхой нэг 30 минут ч юм уу яг тэр хэмжээдээ яг гинэг хилэнгээ хий. Энийг л ингээд тогтоогоо тавчих авчихсан ч юм уу яг тэгэд зориул одоо юу тийм зоригтэй. Тий, тэгэд зориг тавьцуул айгүй зүгээр юм шиг санагддаг. Эхэндээ ер нь тэгж хийдэг. Тэрнээс бол ингээд хичээл хийж байгаагээл өглөө босоод суудаг, сунжраад суугаад суугаад байна. Тэгээл өдөр дууссан ч юм уу орон ямар ч юм сурсан юмгүй ч юм уу хийсэн юмгүй тэгээд үлдчихэд ийм. Тэгэхээр нөгөө яг за чи ингээд тэдэн цагаас тэдэн цагийн хооронд яг ингээд үр бүтээлтэй суучих юм бол ингээд ерөнхийдөө би тэгж л яад юм доо тэгээд. Тэгээд уншаад байна. За шалгалтандаа тэнцчихээр болоод бөө баяр тэглээ. Одоо гоё ингээл ингээл гараад гүйх. За одоо ингээл баярлцгаая гээд. Мэсэж бас хөлөө олноо. Доор аяж 2 7 онжоо сонсдог байхгүй юу? Тэр орчтой амар юм болно. Хүлээгээл, хүлээгээл яаг яасан болоо гээд хизээ мэйл ирэх болоо гээд хүлээж хүлээж жаал тэгээл тэгсэн байв л бөө баяр. Тэгээ мэйл ирлээ. Таны дүү ингээл орлоо орж харнау гээл мэйл ирдэг байхгүй тэгэл харах гэж бас боо юм бол яанаа тийм юм байна гэж хэлцээг болов гэл заримдаа бит ойж тустай авах юм болоо би нэг дуужаад хамт сууж байгаа тэр орж үзэн тэгээд тэнцсэн байх юм бол бөө баяр сты чадчлаа гэл тэгээд байл дүү тэнцэг од тэгээд сурччтэй тий унаад сурччтэй гэхгүй. Гэхдээ нөгөө яагаад гэвэл дараа нь бас дахиад нэг 2 3 боломж байгаа учраас тий. За яг уу чиний удаа алдчихлаа. Яг уу дараагийн удаа заавал тэнцвэртэй шүү ч юм уу тий. Яг энэ орлогон дээр л тэнцгий хичээл л дээ. Тэгээ яагаад ч гэж чадаагүй болоод аа тэгээд чадаагүй дараагийн хоёроо. Тий дараагийн хоёртэй заавал чадна гэлээ. Ерөнхийдөө ямар системээр яд юм бэ? Би нэг сургуул манай сургууль бол их юмс нь 3 удаа шалгалтаа өгнө. Тэгээд дөрөвтгэн болохоор нөө амар шалгалт гэж өгнө. Амар ингэ нөө профессорын өмнө ганцаараа яриад амар шалгалтаа өгнө. Тэгээд бүр тийч чадахгүй бол тэгээд сургуульсаа ерөнхийдөө адилхан тий 3 боломжтой. Тэгээд дөрөвтгэн амар байх нэ. Зарим нас зүгээр 3 боломжтой гэж магадгүй. Тэгээд хэрвээ тэр 3-ыга чадахгүй бол тэгээд яг сургуулаас. Бидний системтэй л да бас тийм. Тэгээд бид адилхан л юм шиг. Хөтлөн болчихж байгаа хүмүүс маань бас сонирхчээж магадгүй сарын зардал одоо өртөг яг юу юу ордог вэ? Хэдийн яваа юу ер нь төлүүлж сарын зардалтай төлүүлж гэнэ үү? За. Тэгээд чи ярьчихв. За хамгийн түрүүнд болохоор нөгөө оюутны эрүүл мэндийн даатгал гэж төлдөг. Тэр нь болохоор сарын 65 65 болсон. Тэр нэг айгуу сонио. Жил болгоно л 1 евро ч юм уу 2 евро нэмэгдээд байдгийн. Бит 2-ыг ирэхэд анх ирэхэд нэг
50 юм уу тэр хавцаа байсан ахгүй. Тэгээд жил болгон нэмэгдээ явчих тийм билээ. Тэгээд одоо 60 гарсан явж байгаа. Тийм. Тэгээд хоёрдогт нь болохоор унаа гэх юм уу. Тэгээд унаа нь болохоор оюутны болохоор арай хямдхан нөгөө семестр тикет гээд тэр нь болохоор сарын тэр нь болохоор 26-наас хүртэл байдаг семестр тикет нь. Тийм. Тэрнээс дээш тэгээд насны эзгард заасан. Тэгээд тэрнээс дээш болохоор нөгөө яг сар болгон 33 евро төлөөд явчихдаг. Тэгээд дараагийнх нь болохоор байрны мөнгө. Тийм, байрны мөнгө нь болохоор 1300 хэрвээ яг ингээд дөрөв дөнгө ганцаараа амьдран гэх юм бол 300 евроноос эхэлж байгаа. Тэгээд нэг өрөөгөө одоо дахиад нэг хүнтэй хуваанч гэх юм уу. Тэгэхээр арай нэг хүндээ ногдох, ногдлын жоохон багасаа явчих тийм билээ. Тэгээд 300-аас эхлэхээс өрөө байрны мөнгө. Тийм, тэгээд сургуулийн хэлбэр чи одоо болохоор 700 семестрийн 720 гэдэг жилүүдэд тиймэрхүү байгаа. 700 гарантай байгаа ер нь бол. 750 750 тал бид тиймэрхүү байгаа. Тийм. Тэгээд нэг нөгөө эхлээд хилний курстээс ухаас хилний курс нь бүр сургуулийн хэлбэрөөс айгүй үнэтэй. 1200 евро байгаа. Эний хэлний курст А1-ээс явж болох уу хүүхдүүд? А1-ээс ер нь бол болон гэхдээ нөгөө сургуульд орохын тулд заавал нөгөө C2 болцсон тийм. C1 болцсон. Тэгээд хэрвээ ирээдүйд А1-ээс эхлэхийг гэх юм бол нөгөө 2 жил л курст явах боломжтой. Тэгээд 2 жилийн дотор болохоор яаж ч утсан тэр А1-ээс C1 хүртэл бас арай л амжилттай тийм. Тийм болохоор тэрийг бас бодоод мөнгөө бодоод Монголдөө сайн сураад ирэхэд болно та. Нэг семестр гэхлээр чинь 3 сар одоо юу яана гэсэн үү? 3 сарын гэсэн үг шүү дээ, тий? 3 сар. 1200 евро гэдэг чинь айгүй байхгүй. Тэгээ 3 сард чинь тэгээ нэг төвшнгөө л үзнэ гэсэн үг шүү дээ, ерөөхдөө бол, тий? Тэгэхээр яаж чсан 2 4 семестр чинь зэний хүртэл бол бас чанга байгаахгүй яг болох байх л та. Гэтэл бас нэгэн л сурах хэрэгтэй болох. Тийм учраас Монголда ерөнхийдөө төвшнгөө сайн ахиулаад ирсэн бол хамаагүй дээр. За дараагийнх нь юу яриа багаад хоол хүнс те. Хоол хүнс. Тоош дээ өөртөө юунаас л яриа битээ ч нэг 7 өдрийн 30 евро. Инээдтэй. Хүмүүс бүр гайхаад ээ та юм ихтэй юм уу гэж. Ажил дээр ихтдэг байлгүй дээ. Ойднууд ч миний хувьд бол би ажил дээр л ихтдэг үсэн зарим тохиолдол. Тийм хаана ажиллахаас бол бас шалтгааллах бах тий. Тийм гэхдээ хоёроос ажил дээр ихтдэг тийм. Тэгэл заримдаа бас замдаа ч юм уу ажиллаа дуусаа гитэлдээ явахтаа эсвэл курс руугаа явахтаа ч юм уу тэгээ. Тийм яа хүний хэрэгцээс ягаад тий чи хийх хэддэг юм бэ энэ төрөйг л тэрнээс л боо яа нэг битэри хувьд л 50 евро ол гэж та дэдлэн тий болоо мөхтөө аа тэгээд өөр бүс зардал тий гоо сайхан махан бас нэг юм хүн байлаа сунар гэл бас барна гарна тий тэгээд битэр ерөнхийдөө амар хямх ч ягаад гэвэл нөгөө нэг аялалтаа мөнгөө зориулах гад юм л бол аялалтай гэж одоо аялалтаа мөнгөө хураах гад ер нь жоохон хямгддаг тийм мөнгөө ер нь шашин боломж гаруул нэг гой газар үзчих хийсэн гэд. Ерөнхийдөө хуцамстаа нэг тийм ерөнхийдөө люксус бараанд бол нэг тийм мөнгө зараад байдггүй юм. Нэг чанартаа очиход тэгээд бүгд окей. Таартай бас их баярлалаа. Илэн талангийн сахиу хадлаар ярилцж байгаа. Ягаад гэвэл Монголоос одоо Европ руу ирж байгаа хүмүүс маань эсвэл одоо тэмдэлдэж байгаа хүмүүс маань хэлнээг сайн сурахгүй, заа зовчаад болчих юм тиймээ хурж ирэнгүүтээ яг ингээд бүх юмнууданд одоо оройтоод хэлний асуудлаас болоод нас нь ахаад идэг, сургууль төгсчихөө, эсвэл нас нь ахаад идэг, хэлнийхаа курсыг төгсчих чаддаггүй ийм асуудлууд гарч ирдэг. Тэгэхээр энэ алхмыг бас аваадж байгаа баярлалаа. Өөр та бүхэнд маань одоо зөвлөх ямар зөвлөмжүүд байна вэ хүмүүстэд? Миний одоо бичлэг нэлээ 18-аас 25, 26 насны залуус хүмүүсд үздэг байгаа. Тэгэхээр тэднэрт зөвлөх анхаарах зүйлүүд юу байна вэ? Нэг үсэн л цаг барьдаг газар та. Тийм. Бүх юм цагийн даваа явагддаг.
Монгол хүмүүс чи айгүй цаг барьдгүй шүү дээ. Яг үхиндээ бас тэгэл айсараа явж байгаа сүүл рүүгээ яг цаг барьдгүй л байна. Яг болохгүй ямар шийдэл ирж байна нийгмээс. Тэгэл цагаа барихгүй бол тэгэл дараагийн цаг нь бүр амар хойно. Чиний бүх ажил чинь ингээд хойшлогдно л гэсэн үг одоо тэгэл тийм ер нь ажлын ярилцлага байлаа гэх чинь чи мэдээ цагтаа очиж чадахгүй ороод төчвөл нөгөө хүн дээр ч гэсэн юм. Ажлын болцсон юм биш үү? Эсвэл ямар нэгэн бичгээр юм байвал чи тэр цагтаа очихгүй бол тэр бичгээр юм тийж дараагийн цаг нь бүр нэг сарын дараа ч юм уу, 7-ны дараа ч юм уу тэгэл бүх юм чи ингээд хойшлогдтоо л байна гэсэн. Нэг минутийгч 1 минут гэхгүйгээр заавал цагтаа авах хэрэгтэй. Минут татчих юм бол тийг асуудал дахиад нэг хоногор хойшлогдно. За ярилцсан. Хүмүүс нэг нээлттэй, амар нээлттэй тий. Тийм амар нээлт. Миний хувьд амар асуудал байсан эхний үедээ би нэг өөрөө жоохон юм татчих хүмүүс хүн хэлэхгүй тэгээд хүмүүс амар нээлттэй байгаад хараа эвгүй байдаг байсан. Тэгээд уснаар тэр нь тэрийг анзаараад амар бас өөрөө ингээ сайн нээлттэй байл хилэн чин сайн нүүр чин чагарна те ингээд хүмүүстэй харилцаатай байна нэлийн даваа талаа тийм учраас ингээ сайхан нээлттэй хэлэн далангу тэрээ сайхан байхгүй сайхан тэгэл чүдэтэй биес бол тэгэл тийхэн дээр австрт европчуудын халба монголчуудын халба гэж байдаг уу тийм монголчууд ойн халба гэж байгаа ялхэр ичвэртэй байдаг бол тэр манай холбооч ичвэртэй тийм гайгүй л ихтэй тийм монголоос ирэхийг хүсэж байгаа тийм хүмүүстэй зориулсан бүх мэдээллийг тэндээ бас оруулаад өгч тийм тэгээд ер нь тийг ойр зүрийн одоо ажлын зар марын үеийн тэр мөрөнд бүх юм тийм гайгүй тийм монголоос австрид ирэхийг хүсэж байгаа хүмүүс явах юм бол фэйсбүүкт амох гэд юу байгаа хаяг байгаа амох монголын оюутны холбоо гэд тэрний төвчлэл тэгэхээр ороод ирвэл бүх мэдээлэл ерөнхийдөө байгаа. Гүйлгээд ухаад үзэх юм бол одоо сургууль яаж орох вэ? Яаж наашаа гарч ирэх вэ? Тэр бүх мэдээлэл юм байна. Тэр урт нь төгсдөг хүмүүс мэдээллүүдийг оруулт юм уу те? Өнөрөөс бол зарим нь яг уу төгссөн. Тэгээ зарим нь сураа явуулж байгаа тийм. Таад тэгвэл хамтдаа нэлж баяр маяг зохиогоод байдгаадаг уу? Үзгээдөө. Ти наадам бол нарны баяр гэж жил болгон болдог байсан. Болдог. Гэхдээ тэр нь энэ жил болдог байх тийм. Энэ жил болдог. Өвчин гээд болдог. Спортын баяр болдог. Манай хобоч үлдээх гэхдээ янз янзын мэдээллийн өдрлөг гэж зөвхөн баримдаа. Тэгээд тэр бүрэг дотор бол нэлээд юм цай хариулна. Манай сургуульд болохоор гадаад оюутнуудад семестр нь бол хамаагүй хүмүүс өөрсдөө хичээлээ зохицуулаад хизээ ямар сургууль хичээлээ сонгож аваад хизээ нь сурхаа өөрсдөө сонгож байгаа юм чинь. Тэгээд сургуулиас бол яг хөө ингээд сургуулийн план буюу төлөвлөгөөнүүдийг хүчдэг австрийн сургууль яадаг юм систем нь. Тийм ер нь ажилхан тэгэл өөр хөгссөн цагаараа хүссэн хичээлээ сонгоод явчихна. Өөрхийн одоо ажилдаа харуулаад юм өсвөл хичээлээ сонгочоод ажилдаа харуулж сонгочих юм эсвэл ажлын цагтаа хичээлээ харуулж сонгочих юм. Тийм боломж маш ер нь тэгээд нийт алт амир их анхандаа бүр амир хэцүү байдгаас өөрөө нөгөө бие даваад сурах хэрэгтэй тэгээд бид нар ч нөгөө Монголын систем чинь багш нар хүү яа тийг өгчтэй ингээд ч тийг яг тийм ингээд бүр ингээд дахсан байсан ч юм уу анхны 2 жил ингээд өнгө хэрэг хэцүү байсан бие даваад тэгээд хүлээл нэг юм өдөр өргөө суугаад хэцтэй л байсан тийм хайр юу фэйсбүүкийг багтаа таар амир гоё ингээд бүр багасаа найзлсан юм шиг байгаа маань нэлээд би нэг таньдаг тэгээд авиух газраар хамтдаа аялж байгаа харагддаг. Тэр аяллахаа болохоор үзэгчтэй ярьж өгөөч. Одоо хідэн орноор аялж ваа, хамтдаа аялсан уу? Хэвшил нь юу вэ? Тэрэн дээр хүмүүс анхаарах зүйл юу вэ? Тэр чинь дөрөвдөр ангиас хойш найзлж байгаа хүмүүс. Дөрөвдөр ангиас хойш найзлаад явж байна. Тэгээд амьдралтай нэг энэ зүг хачирчих. Тэгээд тий ер нь бол хойлоо айгүй аялах дуртай. Тэгээд хэрвээ ингээд амралт чөлөөцөө гарах юм бол ер нь бит хоёр ингээд байнга судалчт юм аа. Хайша явал зүгээр энэ аль нь тийм хямдхан байна. Одоо жишээ нь би иш тиш явах пилетийн судаллаа гэхэд мови тэндээ очиод одоо ямар хотел байрлах вэ? Аль нь тийм хямдхан байна? Очиод юу үзэх вэ? Унаа нь ямар вэ гэдэг ингээд хоёр нэг юм аа ч юм уу ингээд дааж аваад тэгээд
Тэгээд судалчдаг. Тэгээд хэр олон газраар явсан юм болоо. За ерөнхийдөө Европыг бол баран дуусцсан гэх юм. Нилээ олон хатагдчихсан. Европыг нэг дуусцсан гэхдээ баран нэг хөдлөдгүй. За тэгвэл та хоёр одоо нэрлж мэдэхгүй бол надад нэг зүйлийг хэлж өгөөч. Хамгийн гоё одоо ой санамж үлдээсэн хөгжилтэй байсан газар чинь хаана байсан бэ? Тэгээд хамгийн үнэтэй байсан газар, тэгээд хамгийн хэцүү байсан газар нь хаана байсан бэ? Миний хувьд болохоор хамгийн үнэтэй туссан ч гэсэн хамгийн гоё байсан Амстердам тийм. Яг гэвэл бусад Европын орнууд ерөнхийдөө ингээд барилга барилгаан тийм ингээд ерөнхийдөө ингээд адилхан нэг сонин гоё юм байгаад байхгүй. Энэ нөгөө Авс Винд ингээд утцсан Австрид утцсан болохоор яг Амстердам очисон чинь бүр шал өөр бүр нэг л өөр амар гоё. Тийм хуучны барилгауд бас байна. Тэгээд жоо юм модерн айгүй гоё. Янзан бүрийн тийм тэр барилгынхын одоо юу гэх дизайн загвар тийм загварнууд нь айгүй их таалагдсан. Тэгээд одоо вин ч юм уу эсвэл чек ч юм уу эдний хажууд бол амар айгүй өөр санагдчихсэн. Тэгээд айгүй гоё. Тийм тэгээд Амстердамын тэр нэг каналууд тий тэгээд юм чичгэн түнэлүүд мүнэлүүд ёо бүр үнэхээр үнэхээр гоё байсан. Амстердам маш их таа. Хамгийн үнэтэй байсан. Бас үнэтэй байсан тий. Тэгээд нэлээ удсан тэгээд нэлээ мөнгө зарсан. Гэтэл тэр тэрийг илүү үнсэх хад гэл үн тий. Хамгийн хэцүү байсан газар хаана байсан бэ? Би бол одоо энэ одоо нөгөө нэг Чех эсвэл Братислава энтрийг бол жоохон хэлнэ. Яагаад гэвэл би ямар шокнд орж ирсэн нү хамгийн эхлээд нэг супермаркетанд орсон чинь хүмүүс нь англиар чирэхгүй тий зүгээр өөр хэлээр яриад амар энд нөгөөний хүмүүс ингээд сайн баярлаа баяртай энэ гэж хэлдэг. Тэгсэн чинь бүр тийм ч байхгүй тэрнэл жоохон шокнд орж ирсэн. Жоохон харилцаа муу тавиад юм билээ. Тэр одоо нөгөө нэг хөөхтэй. Тий. Тэр нь жоохон өөр байсан. Тий. Тэгээ нэг тийм амар хэцүү мэцүү гэсэн үе байгааг байхаа. Гэтэл 8 сар төлөвтэй амар төлөвж байгаа байхгүй. За одоо очиод энийг үзэх юм байна. Энийн тэр годамжны тэнд байд юм байна. Одоо жишээ нь мүзей орё гэвэл тэдэн төгрөг төлжээж газар дээрээсээ тгийж ах юм байна. Интернетээс ингээд захиалж уу шууд ингээд орчих юм байна энэ төргээ. Айгуу сайн төлөвлөдөг болохоор нэг тийм амар хэцүү мэцүү гэсэн юм тохиолж байгаа юм байна. Тийм байна. Маш сайн төлөвлөж явдаг. Яг сурж байгаа залуучууд маань одоо бас аялмаар үйдэж магадгүй ч бас сургын хааж байгаа. Тэгэхээр тэгэдээ та хоёр маань 1-р тир, 2-р тир, 3-р тир гэдэг ингэ зөвлөгөө өгөөч. За аялал гарахын тулд та нар болов гэж байгаа. Миний хувьд болохоор ингэж хэлмээ хамгийн анх сайн судлах хэрэгтэй. Ер нь амар хямдхан явах боломжууд ер нь маш их байдаг хэрвээ сайн судлал. За бол оюутнууд хань амар мөнгө бид нар бол мөнгө ихтэй биш шүү дээ тий тэгээд яг хэрнээ зарим хүмүүс жоохон буруу ойлголттой байдığım шиг байна. Одоо ингээл энийгөө ч явсан тэргөөч явсан тийшээ ч явсан гэхээр л бид нар ч амар мөнгөтэйгээ ингээд яваад ийм гэж боддог юм шиг байна. Тэр бол буруу шүү. Тэр амар сонсож амар хэлтхний нааш. Тий маш их. Бид нэр үнийн ихээр тосвол да хамгийн хямдхан аялал нь бидний өөрний одоо хэдийн өөрний аялал юм. Тэр нэг улс руу нэг улсын нэг хот руу нэг 2 хоног ч юм уу л үз тээ амралт өдрөөр ч юм уу тийм хүний нэг 400-аас 500 тээ 300-аас 400 ч юм уу нэг тийм их үл амар таслаад яг арс гоё ресторан ороод ингээд авахгүй тээ гоё хотел болохгүй зүгээр энгийн тээ сайхан боломжийн судал сайн судалж байгаа. Энэ хамгийн ихээ сайн судал сайн ирж хайд те. Одоо чи амар юм бүгцээ чинь хайсан юм болгоно л багы интернетээс гараад ирж. Хүссэн үнээр чинь л багы болтно. Тэгээд дараа амар миний хувьд амар сайн төлөвлөх хэрэгтэй юм шиг санагдсан. Сайн төлөвлөж те. Хайш явах уу? Төлөвлөхгүй одоо жишээ нэг хямдхан билет олдлоо. Яваач төлөвлөөгөө шууд очичдөг. Тэгээд хаана юу байгаа мэдэхгүй одоо ямар унаанд сууж яаж явах уу? Тэгээ тэрэн дээр тэрийг төлөвлөөгөө бол тэгээд очиод айгүй их цаг гарна. Одоо тэгээд мэдээж явж байгаа юм чинь явах тийгтэй, буцах тийгтэйг авчин тэгээд тэрэн дээр багтааж нөгөө бүх юм үзээч гэдэг юм уу. Бид хоёр их ихтэй тийгт явдаг болохоор айгүй сайн төлөвлөдөг. Тэгэхгүй бол очиод төлөвлөн гэх юм бол шалхуу цаг алддаг хэрэг. Нэгэн тавтийм чи одоо бүх гоё юм ийм үзчихэл ирэхгүй болчихгүй шүү дээ. Нэг өгцөн гадраа дахин дахин. Ер нь
Гэтэ дахиад очихмор санагдсан газруудаас байсан тий. Ямар газрууд вэ? Нүүн Барселона. Миний хувьд Барселоны тэр нүүнээс Саграта Фамилия тэрийг яг дуусгаар нь очие гэж би л бодсон. Бид хоёрын хувьд 2 хоног явсан билүү? Тэгсэн. Тий, айгүй цөөхөн юм шиг санагдсан нөгөө 70 эрэг мэрэгтэйг ойрхон болохоор нөгөө 70 эрэг дээр тухтаа муфтаа бид үрж хэвтэж чадаагүй. Тэрн айгүй их үзэх юм айгүй их байд юм билээ. Бид хоёр ягаад ч нэ их байхгүй байх гэж бодоод бас дутууд төлөөсөн хаа. Харин тийм дутууд би Ром бас ямар гэсэн тий. Тэгж явна. Ром бас тэгж явна. Ром бүр үзэх юм нь үнэхээр их юм байлээ. Бүр нэг 7 хоног мөн хэл төлөвлөхгүй бол. Яг гой гой газрууд бол 2 хоног бол айгүй баатгал юм шиг санагдсан юм хийх газрууд бол харин. Та 2 одоо хотод удаа Захлаг очиод бодолд очиод хөтлөнөө тавьчихсан. Тэгэхээр тэгээд яах одоо мүсийсгүй болвол ямар нэгэн байшин барилаа яаж одоо газрын зураг худалдаж авдггүй эсвэл бол одоо яах хамгийн эхлээд зүгээр хашаа юмдгүй. Хоол идэндээ. I'm the first to draw home хоолгүй тавьчихвал амар амар уурлах. За зөв битээр цэрийг нөгөө тэр чинь өдөр очихгүй орой очихугасаа бас ялгаатай. Тэгэхээр яг өдөр очивол хамгийн хоол байгаа газраас нь, хоол байгаа үзэх хэрэгтэй газраас нь тийм үүсэж үүсэж. Тэгээл одоосоо ингээд хотын төв рүүгээ ингээд ороод ингэ. Тэгээ нүг тэгээ төлөвчдөг болохоо. Тэгээ яг хоо битэрийн зүгээр туршлагаас үзэхэд юу онгоцны бодлого хөтөл хоёр нь ойрхон байвал хэрвээ бит хоёр одоо энэ жишээ нэг хямдхан онгоцны бишээ хямдхан плет авцсан гэж бодоход тэр тэдний ерөнхийдөө дандаа өглөө эрт бүр орой байдаг байхгүй юу тийм плетүүд. Тэгээд тэг өглөө эрт хэрвээ бид нэр бит хоёр одоо бүр ингээ холын жоч бодлтой тий тэгсэн чи өглөө эрт нисгэр байд бит хоёр бараг онгоцны бодол дээр хонж бол таарах гэдэг байхгүй юу. Тэгэхгүй бол таксигаар явна ч юм уу тий өглөө эрт жоч бодлоо зэгсээр ингээ бүр нэмэлт мөнгө болох гэдэг болох гэдэг учраас жоч бодол онгоцны бодол хоёр нь ерөнхийдөө ингээ зайн ойрхон байвал ам алхаад явчих шүү дээ нэг ганц жижигэн чемоданта амжаа. Австрийн бүх төлөө бүтээр явсан байхгүй юу? Нэг 100 бүр. Ааха. Ерөн 100-ны амралтч болж таарсан. Тэгээ бид хоёр мэлхийд ажил мажилч байхгүй байж таарсан. Тэгээ нөгөө тэр үед 24 хүртэл насны хүмүүс ингээд нөгөө 100-ны амралтаар Австрид дотор нөгөө хайшаарч явсан. Өнгөө явна тийм нэг карт гараад ирсэн. Тэгээд нэг тийм өргөөр худалдаж аваад тэгээд бүх хаашаач хамгуу оо аймаг хотуудаар нүгүү явах боломжтой. Тэгээд бит хоёр бүр аймаг ядарсан бит хоёр тэгтээ яг тэрэндэ амжуулах гад. Өглөө тэгэл өглөөд босоод гал тэргэнд амжих гал аймар хурдлал нэг банан аваад тэгээд бит хоёр яг нөгөө өдрийн бүжээ болохоор 10 евроо л эсэн. Тэгэл Алтрандаа суугаад зарсан газраа очиод өдөржингөө яваад 12-нд тааруулж идэх юм авчаал. Тэгэл буцаал оройны гал тэргийн суугаад баран ингээл орой бүр орой 12 морь гэж атгч дээрэл буцаал өглөөний 6-аас дараагийн хот руу ингээл яваад өнөг 7 хоног бүр тгийж өнгөрөөсөн тий. Тэр ихтэй амар зарим ой байсан мөртлөө бүр амар их ядарсан. Тэгээ болохоор 10 евроочгүй гэртээ байгаа юм а бүгдийг ингээд бэлдээл энийг замдаа хэдэн за энийг орой хэдэн гэх юм уу тэгж бүгдийг нөгөө бэлдэж авч явбал очивол нөгөө үзэх газруудаа айгуу сайн судалж байгаа л тэр нь гоё юм бэ тэр гоё юм бэ гэж очиод дандаа л алхацдаг байсан дөө нөгөө жижигхэн хотуудтай болохоор тэгээд л Австрийн бараг бүх хотуудыг дуусан да тэр зам чи хайр гоё ихтэй хоол хийж яадаггүй хүмүүс ч амар бууц муу хуур шиг хүмүүсүүдээ өөрөвчн тэйж яад юм биш тэр зур мур ингээ аваад хоёр тийм хоол хийх өгөө а цөө хийж явжсэн лөө тий цөө юм л нэг хийжсэн юм байна да тий тэгээд эсвэл талах нөгөө нэг янз янзтай ингээд хийжтэй шүү тий аль хэвэл ялхахдаа ингээд ядарч ирдэггүй ингээд нэг хоёр өдөр явчихад ирэхлээр
Айгүй гоё байдаг ч гэсэн хамгийн сүүлд нь л амар ядарсан мэдэрдэг. Тэр хоёр өдөр бол ядартгүй гэж байгаа. Тэгээд яг ирээл. Та хоёр ажиллаа тэгээд амар одоо тэр зугаалж байгаа зугаалхаа тэгээд сургуулийн цагийг яаж зохицуулдаг вэ? Өвчтэй хийхдээ л нөө амралтын өдрөл завдаа даа. Тэгээд заримдаа нөгөө 5 дахь өдөр ч юм уу 4 дахь өдөр нөгөө одоо жишээ нь баярын өдөр мөдөр таарвал тэр нөгөө ажиллахгүй сургуультай явахгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө хагас сай бүтэн сайтайгаа нийлүүлээд тэгээл зохицуулаад аа тэдэн тэдэнд ингээд завтай юм байна шүү. Тэднээс тэдний хооронд гээд тгийж тохируулдаг. Тэрнээс бол нөгөө яг ажлын өдрүүд болохоор бид хоёр ямар ч нөгөө завтай цагтай байхгүй болохоор эртнээс цаа чи хизээ завтай байна. Одоо чи тэр амралтын өдрүүдээр юу хөө энэ төр гэж эртнээс ярьж байгаа л айгүй эрт төлөв. Тийм. Яг нөр амар эрт төлөвж билетийг эрт захиалах тусам бас хямдхан үнэтэй байдаг. Төшбодууд их ч гэсэн тэгэхээр ер нь бол эртнээс л бүх юм анхаарал сарын өмнөөс 2 сарын өмнөөс. Тийм. За за. Өөр одоо Европт ирж суралцах гэж байгаа бас яг таавар шиг ингээд юм хөвчлөлтэй заваараа аялчдаг, ажиллаа хийждэг, сураад явах сонирхолтой залуучуудад өгөх таавар нь юу вэ? Өвлөгөө ямар сонирхолтой байна вэ? Хамгийн дөрөвд айгүй сайн хилээл сайн сураараа. Одоо англиж байна уу, одоо аялж байна. Ер нь хүнд гадаад хэл бол илүүдгүй. Тэрийг айгүй сайн эзэмшсэн байхад хаач явахд алцахгүй л хэлмээр энэ одоо чинь аялж маялгаад тэгээд интернетээс одоо ямар нэгэн мэдээлэл цуглуулхад энэ төр одоо англи хэл дээр наацах юм ингээд баг бүх мэдээлэл нь гараад ирж байгаа. Тэгээд хилээ сайн сураад юмаа сайн эртнээс төлөвлөх хэрэгтэй гэж хүнчих. Энэ нөгөө энэ чинь нөгөө бүх юм ингээд цаг авдаг те цаг хугацаатай. Тэр ер нь бүх юмаа сайн төлөвлөх хэрэгтэй. Монголоос гарахтаа л ер нь юмнуудаа төлөвлөө. Ям нөгөө ингээд хугацаа нь байдаг шүү дээ те тэднээс тэдний хооронд л бүртгэн тэднээс тэдний хооронд л те тэр мөрөө сайн тооцоолвол амар сайн цагийн төлөвлөгөөтэй л ирэхгүй бол тэгээд хугацаалд нь бүртгэл нь дууссан байх ч юм уу сургуулийнх нь одоо юу байдгийг те хилэг үсийн бүртгэл дууссан гэх юм уу юу одоо ирж байгаа хүмүүс ерөнхийдөө залуучсан байхаа те нэг 20 тэр хүмүүс сайн сэтгэлийн хадтай л ирээрээ те яваа. Хүний нутагт ганцаараа бас чанга чанга юу үедээ бол нэлээд л чанга байх бах. Ажил мажил ороод дэвтэрчлээ те. Ажил мажил олж айгүй ер нь хэцүүдээ яаж үйлчлээсэн шүү дээ. Тэр л ажил мажил гоо тэгэл бүр ажил олж байна яах уу гэж тэр чинь бүр үйлжсэн. За за одоо миний тэр зэм чинь цааш нь ингээд ажиллаа гэдэг л тэгэл айгүй их мэйл бичдэг байсан. Тэгэл баахан газар руу мэйл бичээл тэгэл хариу ирж байгаа нуучлаарай. Таныг авах боломжгүй. Бид нэр өөрөө авцсан гэж хэлдэг байсан. Амар хариу навир ийлдэг үгүй гэдэг хариунууд хэлдэг байсан бүр ёо. Таний захаан байлаа. Тэгтээ бид нэр ингээд өөрөө авцсан уучлаарай гэсэн тийм л хариу хэлдэг айгүй их ирдэг байсан. Тийм тэгээд ирэн чамтралгүй юм байдаа айгүй их цааш нь ингээд зөндөө олон газарлуун ингээд мэйл явуулж тэгдэж л ер нь ажил болт. Тэрнээс гэртээ суугаад хин надаа ирээ тусалчих болч юм уу? Тийм их юм. Тийм ээж аваа өрөө шууд гараад ирж байгаа хүмүүс бас хизүүл тосх байлгүй дээ. Миний хувьд л би айл ирэх хөхөн лсэн тэгэл ээж аваахаа өрөөс ингээд гараад ингээд ирсэн бас бүх юм хэцүү байсан тэгэл тэгээ амар сайн сэтгэл хавтал ирэх хэвэл гэж би хэлмээр. Одоо битээ яаж тий зориг гаргаж хаах ирж ирсэн юм бол таньд мэдэхгүй хүмүүстэйг л айгүй ярьд нь шүү дээ. Наадан насны зориг яаж тэл гэж ярьдээ. Хамгийн анх ирээд тэгээд ажил олохгүй нэлээд болох хуцаа байсан. Тэгээд нөгөө нэг одоо энэ чинь нэг даатгалаа төлн тий унааныхаа мөгийг төлд идэж ингээд шууд ингээд нөгөө нэг данснаас ингээд авна шүү дээ тий авдаг. Тэгээд дансандаа мөнгөгүй болсон тэгээд тэрийг яах вэ гэвэл миний хувьд л би айласаа нэг айл болсон байсан. Тэгэл тэрнээсээ мөнгөө зээлээл дансандаа игээл тэднийг нүг хасх руу оруулахгүй болд тэ дансаа хасх руу оруулах нь тэднийг яаж гэсэн. Тэгэл ажил олдохгүй уйлал тэгсэн ирээл одоо ингээл чи өөрөө л энийг ингээд сонгосон энэ замыг. Тийм учраас одоо ингээл ажиллаа сайн хай. Одоо ингээ яг уу би найзтайгаа ингээ бас ингээ чамаа ингээд хажуулч чи хүн байна. Тэгэл би нэг энэ бас жоохон тайлбарулнаа. Хоёлаа чаднаа. Тэгин нэг ирсэн юм чинь зүгээрээ болноо гэж чаас би энэ. Дэмжэл би нэг сэтгэлээр дэмжээ. Аха. Юу
Монгол руугаа буцаад ирэхэд арилгах сонирхолтой байгаа юу? Эсвэл бол одоо төгсөөд Австрид ажиллах уу? Төгсөөд тэгээд Австрид ажил олдоод гайгүй ажил хэдэн жил ажиллана. Тэгээ ер нь бол Монгол руу явна. Монголд явж ажиллана. Тийм. Гай ажлын байр олдчихуд энд ягаад үгүй гэж ажлын төршлөс сураад судлаад тэгээд тэгээд Монголд аваачиж. Өндөг хоёр хөөс зүгээр. За тул ингэж ингээд төсөлгөө өргөлцгөө таарч бас төсөлгөө өргөлцгөө.